Hi guys, халиун байна. Өнөөдрийн vlog эхэллээ. Элчирүүд ирсэн байна guys. Яа тэгвэл LTM гэж Рудегаас аймар гоё том фестивал хийж байгаа байхгүй юу? Тэг тэнд намайг уриад би тийш очих гэж ингэж хөөрхөн бэлдсэн байна. Өнөөдрийн миний OOTD ямар байна guys? Хөөрхөн байгаа сте. Тэгээд тэр фестивал явахын өмнө ойрхон Brooklyn Coffee Shop гэдэг газар руу ирээд жоохон кофе ууж байгаад явъя гэж бодсон. Тэгээ гоё "What's in my bag" reels мис дарсан. Хэнтэй уулзсан бэ гэхээр Нара Сарангай анатай уулзсан. Хамт гоё фестивал явъя гэд. Тэгээ энэ байхгүй юу? Ийшээ ороод энэ дотор 5 6 солонгосын брэнднүүд ингэж нийлцэн. Тэгэл солонгосын нэг брэндний зайрмаг, coffee shop, Сорвхасу гэдэг тийм ингээл зөндөө тоглоом тоглоол тэгж байгаад гоё шоу үзээд дууслаа. Тэгж байгаад Мёнгдон юм чинь Мёнгдон ойрхон аймар том Нюню гэж бизнестэй бүх юм ингээл гоё хямдхан юм мөртлөө зөндөө олон төрлийн юм байдаг. Тэндээс хувцас хараад аймар хөөрхөн астэй энэ хид хид юм шиг байна guys. Энэ 20 хэдэн мянгаас. Тэг бас аймар хөөрхөн стилтэй байгаас тэ. Тэг энэ жээс өмдөн дээр аймар хөөрхөн гэж харагдаал харж мараал. Гоё eye shopping хийсэн. Энэ улаан подволк хөөрхөн астай стилтэй тэ. Яг миний жээс өмдөн дээр хөөрхөн харагдсан. Тэгж байгаад сонсон ракел очсон guys. Сонсон ракел гэж мэдэхгүй чугнууд байдаг байхгүй. Одоо энэ яг одоо Солонгост бүгдээр ингэж гадаа суугаад яжаан хийгээд гадаа суугаад юм идэх тэнд аймар зөндөө тренд болж байгаа болоод би дагуулаа сонсон ракел ирсэн. Тэг ингээ тэр фестивалоос өгсөн бэлгнүүдээ бас жоохон unboxing хийсэн. Энийг бол дараагийн видео дээр бүгдийг танилцуулъя. Бүгдийг хурд хурд unboxing хийгээд дарсан. Ер нь Сонсон Ракел hot place шүү guys. Та нар заавал нэг удаа очиж үзээрэй. Okay. Тэг гоё гадаа суунгаа, пиво уугаад <laughs> тэгж нэг reels дарах гээд wine захиалсан. <laughs> Reels дарах гэж wine захиалсан. <laughs> Сарангой эгчтэй reels дараал юм яриад хэдэн цаг ингэж гоё гадуур суунгаа girls talking хийсэн guys. Тийм байна. Ингээд өнөөдрийн Лодегийн фестивал явсан. Vlog дууслаа guys. Thank you guys. Дараагийн видео дээр уулзъя. Bye.